Зориг зөөлдөч эерэг зөөл бий. Шүнжин хөрхөрдөг нөхөртөө талрах. Учир нь тэр хаа нэгэн газар хэн нэгэн бүсгүйтэй биш, харин тантай л хамт унтж байна шүү дээ. Аяг угаахгүй гэж гомдлож байгаа охиндоо талрах. Учир нь охин чинь гудамжаар тэнэгүй, харин гэртээ байна. Татвар төлөхтөө талрах. Учир нь та мөнгөтэй байна. Хувц чинь багтахгүй байвал өөртөө баярл. Учир нь гэвэл та идэх холтой байна. Угааж цэвэрлэх ёстой гэртээ байгаадаа баярл. Хажуу байлихын чимэг тесвэрлэж байгаадаа талрах. Учир нь та сайн сонсголтой байна. Өдөржин ажиллаад ядарсан биендээ талрах. Учир нь та шургуу хөдөлмөрлөх чадвартай байна. Өглөө эрт дуугарах цагны сэрүүлэгт талрах. Учир нь та энэ өглөө амьд сэрж байна шүү дээ. Эцэст нь та сөрөг бүхнээс эерэг зүйлийг олж харж чадвал амьдрал чинь гэрэл гэгээгээр дүүрэн байх болно гэдгийг санаарай. МЖ Радио телевиз 2011 он.